цаг боловсруунгуу бол хоор улсын хурлаас ажлын хэсэг гарч холбогдох судалгааг хийж хуулийн төслийг боловсруулж эхэлсэн байдаг. За ингэхдээ одоогийн тогтолцоог хувийн тэтгэврийн сангийн тогтолцоотой холбоох боломжийг эрэлхийлж байгаа гэх мэдээллийг ажлын хэсгийн анхлагч нь өгч байна. Өнөөдрийн мэдээлэл Монгол улсын дундаж цалин 1.6 сая байна. Харин тэтгэврийн дундаж хэмжээ 350 орчим мянган төгрөг байгаамаа. За нөгөө талд 30-аас 40 жил тасралтгүй хөдөлмөрлөж нийгмийн даатгалын шимтгэл төлчөөд тэтгэврт гарахта 400 хүрэхгүй мянган төгрөгийн тэтгэвэр тогтоолгож байхад насаараа шимтгэл төлөөгүй хөрнөө сүүлийн 5 жилийн хийгээ нөхөж төлсөн болоод за адилхан 400 мянган төгрөгийн тэтгэвэр тогтоолгож байгаа. За мөн бүх насаараа төлсөн шимтгэлийнхаа үр шимийг хүртэж амжаагүй байж ертөнцийн мөнхсийг үзүүлдэг гээд одоогийн тогтолцоонд Дэндүү шударга бус учир дутагдaltaа олон асуудал бий. Тиймээс заашгүй тэтгэврийн тогтолцоог боловсронгуй болгох шаардлага тулгараад байгаамаа. Одоо төлж байгаа нийгмийн даатгалын шимтгэл буюу одоо ажилтай ажил болгож төр гэсэн гурван субъект байлаа гэхэд төр бол төрөөс татаас төлөд байгаа да маш их сэтгэл хангалуун бус байна. Ажилтан бол өөрөөсөө нөгөө 9% төлөд байгаа да сэтгэл хангалуун бус байна. Ажил олгогч бол мэдээ сэтгэл хангалуун бус шүү дээ. Гурван юм сэтгэл хангалуун бус тогтолцоо бий болчиход шүү дээ. Тэгэхээр угаасаа улстад төлж байгаа 9% тодорхой хувийн тэтгэврийн санд өөрөө сонгоод төлдөг. За тэгээд хувийн тэтгэврийн санг нь нөгөө хувийн орлогын албан татвараас нь чөлөөлөх нь хувийн тэтгэврийн сангуудыг хувийн тэтгэврийн сангуудыг нь төрөөс бодлогоор дэмжих. За тэгээд тэтгэврийн санд цаашлаа бол хамгийн том одоо хөрөнгө оруулагч одоо хувьцааны зах зээл дэх хамгийн том тоглогч болох ийм л боломжийг нь хувийн тэтгэврийн сангийн хуулиар зохицуулах боломжтой. За гэхдээ хувийн тэтгэврийн санг тийм ч эрсдэлгүй биш. Яг одоо Америкийн нэгдсэн улсад өрнөж байгаа бодит жишээг авч үзье. За тус улсын 15 мужийн хувийн тэтгэврийн сан өнөөдрийн байдлаар 1.4 их найд долларын өртөө явж байгаамаа. Учир нь тэд жилийн 7.5% өгөөжтэй төсөлд хөрөнгө оруулалт хийчихлээ гэж бодтол бодит байдал дээр ердөө 1% өгөөжийг олжээ. За ингээд сүүлийн 15 жилийн туршид 6.5% алдагдал хүлээн үрийн дарамтанд орчиход байгаамаа. Бүхэл бүтэн санхүүгийн зах зээл өндөр хөгцсөн оронд тэтгэврийн сан араараасаа дампуурах эрсдлийн өмнө ирж олон 10 жилийн туршид мөнгө төлсөн иргэд гар хоосон үлдэх эрсдэл үүсчихэд байна. Тэгвэл манай улсад хөрөнгийн зах зээлч хангалттай хөгжиж чадаагүй байгаа энэ үед хувийн тэтгэврийн санг эрсдэлгүй хөгжүүлэхэд хууль эрх зүйн орчныг нарийн тодорхойлохоос эхлээд олон ажлыг хийх шаардлагатай байгаамаа. Одоо Америкт бол нөгөө А, Б, ABC гэдэг юм уу англиад одоо A англилийн одоо магадгүй засгийн газрын бонд, төрийн өмчийн компани хувьчил, за одоо бэд нь хувийн компаниудаас гаргаж байгаа одоо бондууд эсвэл одоо зарим үнд цаас зэрэгэл ингээд өөрөө дотроо үнэлждэг. Тэгээ үүнийг одоо хөв хүн өөрөө сонголтоо хийгээд аль руу нөрхөө гэдгийг тодорхой болгож өгдөг. Тэгээ дээрэс нь энэ дөр босгуудыг өндөр тавихаас гадна тэтгэврийн сангууд шилжилт хийхийг бол шууд зөвшөөрч байгаа юм л да энэ хуулийн дээр бол. Хөв хүн одоо нэг хувийн тэтгэврийн сандаа ажиллаж байлаа гэхэд тодорхой хугацааны дараа шууд өөр тэтгэврийн сан руу шилжих. Одоо өөр санал боломжийн санал ирэх юм бол өөр тэтгэврийн сан руу шилжих энэ болцоог нь шууд хуулиар нэгээд тос өгч болцоотой. Одоогийн санааны нэгдлийн гэрш нэрлэгдэх тэтгэврийн тогтолцоо 15 жилийн дараагаас эхлэн хүндрэх төлөвтэй байгаа. Учир нь тэр үеэс тэтгэвэр авахчдын тоо хөдлөмөр эрхэлж байгаа иргэдээсээ давхаар байгаамаа. Тиймээс цагаалтгүй хувийн тэтгэврийн сан байгуулах түүнд тохирсон хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх шаардлагатай гэж ажлын хэсгийн гишүүд үзэж байгаамаа. Бид хөтөлбөрөө хэдэн орчим дараа үргэлжлүүлэн эргэж дуулцъя.